За төрийн өмчийн 6 их сургууль хамтран ажиллах санамжчгт гарын үсэг зурж энэ бичиг баримтыг өчигдөр засгийн газрын хурлаар баталгаажууллаа. Ингэснээр хамтарч ажилласнаар за хөтөлбөрийн давхурдал арилна гэж үзэж байгаа юм байна. Тодорхойлбол төрийн өмчийн сургуулиуд адилхан мэрэгжлээр оюутан элсүүлж төгсөхгүй гэсэн үг юм а. Өмнө нь ижил ангинаж ижил хөтөлбөр боловсруулснаар оюутнаа багшаа хуваахаас эхлээд бэрхшээл тулгардаг байжээ. Харин цаашид нэг нэгнээ нөхөх зарчим үйлчлэн үүнээс гадна нэг нэгнийхээ кредитийг хүлэнжвшөөрөх дундын номын санта болох лаборатори хамтарч ашиглах гээд 40 орчим чиглэлд хамтрахаар болж байгаа юм а. За тэгэхээр одоо цаашдаа бол энэ Монгол улсад ихтэй сургуулиудын чанарын асуудал ард түмний зүгээс их тавигдж байгаа. Энэ тухайн одоо хүрээлэнгээсээ салцсан, хүрээлэн ихтэй сургуулиасаа салцсан, нөгөө одоо яг шинжлэх ухаан бол үйлдвэрлээсээ салцсан нэг ийм нөхцөлүүд байгаа. Тэгээд цаашдаа бол бид нар энэ боловсролын хөгжлийн зээлийн сан, шинжлэх ухааны технологийн сан нэг одоо бас тодорхой хэмжээний өөрчлөлт хийж зах зээлийн одоо горимд нь шилжүүлж яг одоо судалгааны ихтэй сургуулиуд илүү таавагдын санхүүжилттэй ганцхан оюутны их үсрээс төлбөрийн их үсрээс авдаг биш, судалгаанаас мөнгө олдог, цаашаа хөгждөг энэ эргэцүү орчныг нээж өгөхийн төлөө бас одоо зөвмөр хамтарч ажиллана гэж бодож байна. За мөн Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад суугаа элчин сайдын дэмжлэгтэйгээр Джордж Мэнсны их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль хамтарч ажиллахаар болж байна. Энэ хамтрлын хүрээнд Монголд 2 жил, Америкийн нэгдсэн улсад 2 жил суралцсан. Сургалтын төлбөр нь $50,000 байна. Өмнө нь манай оюутнуудын хувьд дунджаар $30,000 сургалтын төлбөр төлдөг байсан юм. Орой үед мөн Канзасын их сургуультай яг ийм нөхцөлтэй гэрээ байгуулахаар ажиллаж байгаа гэнэ.